Арамын төргийн үзэгчтэй онцлог сэдэв нэвтрүүлэг энэ 7 хоногт хилийн чанад болж өнгөрсөн үйл явдлуудын хамгийн чухлыг нь онцлон та бүхэнд үргэлжлүүлж байна. Бид Оросын холбооны улсын эрх баригчид Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг буюу USAID-ийн үйл ажиллагааг хаасан талаарх мэдээллийг онцлон та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. The US is Agency for International Development's Internal Affairs. Сядьте, пожалуйста. Не надо. I am proud to work at Syria, we're now seeing a situation. Деятельность USA with civil society, etc. So parliamentary elections is one of the groups closing its Russian office. Оросын холбооны улсын эрх баригчид Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг буюу USAID-ийн тус улс дахь салбараас 10 сарын 1-ний дотор үйл ажиллагаагаа зогсоохыг хүссэн. Иймд Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг Оросын холбооны улс дахь хэд хэдэн салбараа хаахаар шийдвэрлсэн байна. Оросын холбооны улсын эрх баригчид Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн тус улс дахь салбарыг улсын дотоодын хэрэгт оролцсон гэж буруутгасан юм. Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг Оросд 20 жилийн турш ажилласан бөгөөд тусламжийн төслүүд хэрэгжүүлэх ардчлалыг бэхжүүлэхэд 27 тэрбум доллар зарцуулжээ. Өнгөрсөн сард Оросын холбооны улсын парламент гадаадын аль нэг улс болон байгууллагаас санхүүжилт авдаг бүхэл төрийн бас байгууллагын хяналт шалгалтыг чангаруулсан шинэ хууль баталсан. Үүний дараа эрх баригчдыг ардчлалыг дэмжигч байгууллагуудыг шахаж хавчих боллоо гэж шүүмжлэх болсон юм. Оросын холбооны улсын гадаад харилцааны яам, Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн үйл ажиллагаа тэдний ярьсан хөгжил дэвшил болон хүн хоорондын харилцааг бэхжүүлэхээс ихээхэн хол зөрүүтэй. Тэд улс төрийн үйл явцад нөлөөлөх гэж оролдон энэ чиглэлийн үйл ажиллагааг санхүүжүүлсээр ирсэн гэж мэдэгдсэн байна. Ерөнхийлөгч Владимир Путин Оросын холбооны улсын ерөнхийлөгчээр 2 дахь удаа сонгогдсоны дараа түүнийг эсэргүүцсэн жагсаалах цуглаанууд хэд хэдэн удаа гарсан. Тэдгээрийг Америк нэгдсэн улсын санхүүжилттэй төрийн бас байгууллагууд зохион байгуулсан гэж эрх баригчид үзэж байсан юм. Харин Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийг хааснаар сонгуулийн явцыг ажиглан тайлан гаргадаг Голос гэдэг төрийн бас байгууллагын үйл ажиллагаач мөн зогсч магадгүй болоод байна. Учир нь тэд USAID-аас санхүүждэг байжээ. Оросд өнгөрсөн жил болсон парламентын сонгуулийн дараа Голос төрийн бас байгууллага шудраг бас сонгууль болсныг илчилсэний дараа Кремлийг эсэргүүцсэн томоохон жагсаал цуглаан болсон юм аа. USAID-ийн үйл ажиллагаа зогсож байгааг албан ёсоор мэдгдсэн Америк нэгдсэн улсын гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч Виктория Нуланд Оросын холбооны улсад ардчлал хүний эрхийг бэхжүүлж бат бөх иргэний нэгэн байгуулахад Америк нэгдсэн улс цаашдаж дэмжлэг үзүүлсэн хэвээр байх болно. Бид Оросын холбооны улсын төрийн бас байгууллагуудтай ахин хамтран ажиллахыг төвчээртэй хүлээн гэсэн байна. Тэрээр Москвагийн гаргасан шийдвэрийн цаана ямар шалтгаан байгааг хэлэхээс татгалзаж, тэд USAID-ийн үйл ажиллагаа цаашид тийм ч хэрэгцээтэй биш гэж үзсэн болов уу гэдэг хариултыг өгчээ. Америк нэгдсэн улс Оросын холбооны улсад зөвлөлт засаг унсны дараа анхлан үйл ажиллагаагаа явуулах болсон хүний эрх, иргэний нийгэм, байгаль орчныг хамгаалах чиглэлийн төслүүдэд 27 тэрбум доллар зарцуулжээ. Харин энэ онд нийт 50 тэрбум доллар зарцуулахаар төлөвлөд байсан юм. Оросын хүний эрхийг хамгаалагчид эрх баригчдын USAID-ийг гаргах шийдвэрийг хүчтэй эсэргүүцэж байна. Голос төрийн бас байгууллагын тэргүүн Лилия Шибанова энэ бол маш муу дохио гэд сонгуулийн үйл ажиллагааг хянахад санхүүжилт маш хязгаарлагдмал байдаг. Цаашид өөр олон төрийн бас байгууллагууд Оросыг орхин гарах болно гэж ярьсан байна. Мөн Москвагийн Хельсинки бүлгийн дарга Людмила Алексеева USAID-ийн үзүүлж байсан үн төлбөргүй хууль зүйн зөвлөгөө боловсролын хөтөлбөр зогссноор Америк нэгдсэн улс биш харин Оросын ард түмэн илүүтэй хохирно гэжээ. 2007 онд буюу ерөнхийлөгч Путиний өмнөх засаглалын үеэр боловсролын салбарт дэмжлэг үзүүлдэг Их Британий зөвлөл гэдэг байгууллагч мөн шахалтад орж байсан удаатай. Александр Литвиненко Лондонд хорцсон нь Оросын холбооны улсад ихээхэн шугаан тарьсан хэрэг болсон юм а. Үүний дараа Москвадах Их Британий элчин сайд яамыг хааж татварын асуудлыг нь мөрдөн байцааж эхэлсэн. Одоо Оросын холбооны улсад Их Британий нэг л консулын газар үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Джон Кеннедигийн санаачилсан USAID нь Оросын холбооны улсад 1992 оноос ажиллаж эхэлсэн ба өнгөрсөн 20 жилийн дотор нийгмийн хөгжил, жижиг дунд бизнес, өнчин хүүхдүүдийн асрамж, байгаль орчны хамгаалал, хүний наймаа, сүрэ болон доохтой тэмцэх хөтөлбөрүүдэд нийт 27 тэрбум долларын тусламж үзүүлсэн байна.
voters are not disenfranchised. USAID зүү орчим орон тасалбартай. Оросын холбооны улсын Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагаас жилд дунджаар 100 орчим сая долларын тусламж авдаг байсан байна. USAID Оросын холбооны улсад үйл ажиллагаагаа зогсоож байгаа нь хоёр орны харилцаа өнгөрсөн жилүүдийнхээс ч илүү муудах талтай. Магадгүй Путин яг ийм үр дагаврыг хүсэж байж болох юм. Түүний хувьд 11-р сард болох Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч сонгуулиар ардчлалын нам болон бүгд найрамдах намын нэр дэвшигчдийн хинэн ч ялсан хамаагүй бололтой гэж Washington Post сонинд бичсэн байна. Мөн болсон үйл явдал Оросын холбооны улс болон Америкийн нэгдсэн улсын харилцаанд бас нэгэн шинэ хямралыг үүсгэж байна. Гэхдээ USAID Оросын холбооны улсад ийм их хэмжээний тусламж үзүүлж байсныг америкчууд мэдээд гайхах нь дамжиггүй. Эдийн засгийн хөгжлөөрөө дэлхийд 9-д бичигддэг Орос улс 2010 онд гэхэд Америкийн нэгдсэн улсаас 379 сая орчим долларын тусламж авсан нь USAID-аас тусламж авдаг орнуудын 20-дугаарт орж байна. Ингэснээр Оросын холбооны улс Египтийн дараа, харин Оросын дараа Конгос жагсан байна. Гэтэл Бразил, Энэтхэг болон Хятад улсад ядуурлын төвшин хамаагүй өндөрч, энэ жагсаалтын ихний 25-д ч багтаагүй гэж гадаад бодлого сэтгүүлд бичсэн байна. Мөн Wall Street Journal Оросын холбооны улсын хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд багтаж байсан улсуудаас Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагыг улсаасаа хөөсөн анхны орон болж байгааг онцлон тэмдэглэжээ. Мөн Washington Post сонинд USAID-ийг усаасаа хөөсөн Америкийн нэгдсэн улсыг олны өмнө зогсоож байгаад алгадсантай ижил хэрэг боллоо. Болж байгаа энэ үйл явдал Оросын холбооны улсыг Америкийн гол өрсөлдөгч гэж үздэг хүмүүсийн бодлыг улам баталгаажуулж байна. Америкаас хөрөнгө оруулалт авч хамтран сонгуулийн явцыг хянаж, сүрьеэтэй тэмцэж, хүний эрхийг дэлгэрүүлж, байгаль орчныг хамгаалж, боловсруулалтын тогтолцоог сайжруулж байсан Оросын төрөмс байгууллагуудад энэ нь маш том цохилт боллоо гэж бичжээ. Харин New Republic сэтгүүлд улсад нь ардчлалыг тогтоох гэсэн Америкийн нэгдсэн улсын оролдлогыг Оросын холбооны улс нэг мөслөн таслах гэж байна гэж дүгнсэн байна. Өнгөрсөн 5-р сард Оросын дум хэлийн чандаас хөрөнгө оруулалт авдаг бүх байгууллагуудыг гадаадын түнш гэж бүртгүүлэх ёстой гэсэн хуулийг баталсан нь энэ бүхний үндэс суурь болсон гэж дүгнэж байгаа юм а. Оросын холбооны улс Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн үйл ажиллагааг зогсоосноо яах аргагүй олон улсын анхаарлын төвд байгаа юм а. Америкийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров энэ шийдвэрийн талаар Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн мэдээний дарга Хиллари Клинтонд энэ сарын эхэнд Владивосток хотноо болсон дээд хэмжээний уулзалт юм уяар хэлсэн гэж мэдээлж байна. Харин Оросын холбооны улс энэ шийдвэрээ албан ёсоор энэ сарын 12-нд зарласан юм. Харин Америкийн эрх баригчид энэ талаар яагаад дөнгөж энэ 7 хоногт зарласан нь тодорхойгүй байна. Тэд энэ шийдвэрийг Оросын холбооны улс бол хараат бус тусгаар тогтносон улс, тиймээс ийм шийдвэр гаргах хэрэгтэй. Орос улсаа газрын тосны экспортоор маш их хэмжээний ашиг олдог, иймд одоо тэдэнд гадаад улс орнуудын тусламж хэрэггүй болсон гэж тайлбарлажээ. Өнгөрсөн 10 жилд Оросын эрх баригчид Оросын холбооны улс гаднаасаа тусламж авах биш, харин эсрэгээрээ бусдад тусламж үзүүлэх ёстой хүчрхэг гүрэн гэдэг ойлголтыг бусдад өгөхөөр орлож ирсэн. Үүн дээрээ Кремлийн үзэж байгаагаар Америкийн хөрөнгө оруулалттай гих сонгуулийн өмнө болон дараа нь болсон эсэргүүцлийн хөдөлгөөнүүд ойрох дорндод Америкчуудын явуулж буй ажиллагаа зэрэг сүүлийн үеийн үйл явдлуудыг нэмбэл. Оросын холбооны улс яагаад ийм шийдвэрт хүрснийг нь амархан ойлгож болно гэж Карнегийн сангийн мэргэжилтэн Мэтью Рожанский ярьсан байна. USAID Оросын холбооны улс дахь салбараа хааснаар 13 Америк ажилтан нутаг буцаж 60 Орос ажилтан халагдах юм байна. Харин Америкийн нэгдсэн улсын зарим байгууллагууд, жишээ нь Америкийн нэгдсэн улсын ардчлалын намын салбар болон олон улсын бүгд найрамдах намын институт зэрэг нь Оросын холбооны улсад үйл ажиллагаагаа үргэлжлүүлсэн хэвээр байна. Америкийн бүгд найрамдах намынхан Оросын холбооны улсын шийдвэрийг маш хүчтэй шүүмжилж байна. Тэд Оросын холбооны улсын засаглал өөрийн улс дахь USAID-ийн үйл ажиллагааг зогсоосон нь Америкийн нэгдсэн улсыг доромжилж Обамагийн засгийн газарт алганы амт үзүүлсэнтэй адил хэрэг боллоо. Ийм шийдвэр гаргах болсон шалтгаан нь тодорхой байна. Оросын засгийн газар өөрийн албан хаагчдаа хүний эрх ардчлал болон Оросын эрх зүйг хөгжүүлэх тал дээр Америкчуудтай хамтран ажиллах боломжийг нь хаахыг эрмэлзэж байна гэж бүгд найрамдах намын гишүүн сенатор Джон Маккейн хэлжээ. Төгсгөлтний хэлэхэд Америкийн нэгдсэн улсад ихтгэлгүй ханддаг улсууд USAID-ийн үйл ажиллагааг нэг бүс удаа өмнө нь шүүмжилж байсан. Жишээ нь Индон, Венесуэл, Болив, Куб болон Эквадор улсууд USAID өөрсдийнх нь улсын хараат бус байдлыг зөрчиж байна хэмээн үзэж тус байгууллагыг улсаасаа хөөх шийдвэрийг гаргаж байсан байна.
international development to comply. Энэ 7 өдрийнхөө онцлог сэдвээр бид та бүхэнд Орсын албаны улсын эрх баригчдын гаргасан шийдвэр болох тус улсдах USAID бүх салбарын үйл ажиллагааг хаасан талаарх мэдээллийн дэлгэрэнгүйг хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.